эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг магтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. Зя, бичлэг явж эхэлсэн. Дөлгөн подкастын нөгөө нэг юг комментүүдийг уншсан чи комментэн донд нэг хүн биш хоёр ч хүмүүс тэгэжсэн. Энэ ихний сонио хаачин хэсэг шал илүү юм. Шууд гол хэсэг рүү орчмоор байна. Ихний сонжраад байна. Тий, ихний бараг 10 хэсэг нь сонио хаачин чи сонирхолгүй байна аа хаа нэмжсэн. Тэ би уншаа тэр юм шиг инээдэр. За цаа тэгэл окей сонио хаачныг хасъя гэл дотор буцсахгүй. Та юу гэж бодож байна? Угүй хаа зүгээр хасган чаашин зүгээр аль болох тавч өгөө тодорхой харин тий. Бас сониоч юм бас нэг тодорхой юм жижиг нэг оноо нэг тайлбар алгаад бас оруулчвал зүгэрчтэй уул нь бол за за сониогоос гэвэл манай ихч нар за манай гэр бүлийнхэн дээрэс нь миний хүү юм шведэд ирсэн. Тэгээ бид нар бол ойрт марта ихч тэр бэйж тэр бид нар тун завгүй байгаа. Тий. Төмөн завгүй аа гэж юм. Тэгээд бид хоёр өнөөдөр бас зөрүүдээр бүр цаг гарган тусгайлан дахин подкаст хийх гэж байна. Хийж байна. Зя. Би бүр нэг амар сонир юм ярих гал бүр амцхтнаа л хүлээж байна. За. Шууд нэг юугаа яриа явчих уу? За тий. За би энийг дараа нь яриа. Эхнийх нь болохоор би сая өчтөр нэг ийм та нар үзэрээ за YouTube дээр Asian Boss гэсэн нэртэй ийм сувг байгаа YouTube-ийн. Тэгээ тэр сувг дээр ингээ Азийн одоо бүхэл орнуудын талаар яан зэн зэн мэдээллүүд юм богино хэлбрээр юм ярилцлага тийм одоо баримтат нэвтрүүлгүүд гэх юм уу да тийм нүүд ордог. Тэгээд тэрэн дээрээс ингээл үе үе яан зэн юмнууд ороод сонирхолтойсэн гэдэг би үзээдсэн чинь сая өнөөдөр нэг юм бичлэг үзлээ л дээ. Тэрэн дэгсэн чинь Японы нөгөө ширээний хүүхэн гэж яддаг штэ. Тийм ширээний хүүхнүүдийн тухай Японы номер 1 ширээний хүүхний тухай бичлэг гэсэн баггүй. Номер 1 шүү дээ. Японд одоо яаж тэгэж нөгөө нэг номер 1 2 3 гэж шалгуулдаг юм бөөмд. Ямар ч сан Японы number 1 ширээний хүүхэн гэд нэг хүүхний тухай гарлаа. За тэгсэн чинь тэр хүүхэн хамгийн үнэтэй нэг гинэ. Тэр хүүхэн. Аа. Тэг яагаад юундаа гэдэг юм болоо энэ тэр нэвтрүүлэг одоо Азийн тэр сонио хачин зүйлүүдийг л ингээд дэлхий дахин танилцуулж гаргадаг тэр нэвтрүүлэг. Аа. Ян зэнзэн орноос юмнууд нь гардаг. За тэгсэн чинь нөгөө хүүхэн чинь болохоор ингээд харагдах байдал нь болохоор яг нөгөө нэг нийтлэг Японы царайнаас жоохон өөр. Жоохон тийм юу солонгосчуу царайтай. Тэгээд одоо бүр амар тасарсан ингээд би хаа ч юм уу ингээд хүмүүс болохоор бодохтой ингээд ширээний хүүхэн хамгийн үнэтэй одоо хамгийн сайхан номер 1 нь энэ гэхлээр шууд ингээд амар том бөхс хөх ч юм уу те амар секси царай амарай ч юм уу. Би бол автомат өөр ихгүй л тийс төсөөлөх байсан байхгүй. Тэр чи одоо шүнийн тэмцэнгийн газар ингээд хүнтэй хамт ширээн суугаад нөгөө харих мэр хондолж өгөөл ингээд хүнийг уулгаж сэтгэлийн нуудалж яриал тийм ажил юм байна шүү дээ. Тэр нэвтрүүлгээс л бүрэн сайн ойлголоо. Тэгээ тэрүүнийг номер 1 үнэлгээгээр хийдэг Японы царийн газар эмэгтэй гэж байгаа байхгүй. За тэгээд энийг би яагаад ярьж байна гэхэлэр за энэний цаа цанаа нь болохоор одоо ингээд ийм ажил байд юм байна тийм юм гэж бол ярих хаагүй. Яагаад тэр эмэгтэй хүнийг эрэгтэйчүүд тгийж их өндөр үнээр ингээд очирлож ингэж тэр хүүхэнтэй уулзахыг хүсдэг юм бэ гэдэг надад аягүй сонирм байсан байхгүй юу. Тэгээд тэнчэнээс би Япон эрэгтэй хүмүүс яг ямар эмэгтэй гэж хүсээд ингээд бүгд уулзах гэдэг тийм болоо гэдэг хэлбэр сонирхол үзэхгүй юу. Тэгсэн чинь за нэгдүгээр тэр хүүхэн гадаад харагдах байдлаараа огт секси биш. Нэгдүгээр тэр ямар ч секси хувц өмсөөгүй. Офис дуу стил хувцалсан заяа. Одоо офис нь чашаа ийм нөгөө хүүхэн мөхөн далд орсон юм палаж өмссөн. Тэгээд зүгээр л ингээ жоохон тайлын гаргасан өвдөгнөөс жоохон дээгүүр зүгээр л энгийн юм палаж өмссөн. Тэгээ үсээ болохоор ингээд жоохон дээшээс шуугаад ингээ жоохон ороосон маягтай үсээ шуугаад ингээ ботсон. Тэгээд нүрэ бол тийж амар будаагүй. Нүг бүр ингээл амар хэлбэр өнгө төс гаргаал ингээл боддөг штэ нэг. Одоо сүүлийн тийм бодлол тэгж мэж будаагүй. Маш цэвэрхэн бүтцсэн. Тэр хүүхний ерөөсөө стил байгаа юм нэг юм солонгос нэг тийм даруухан тэмнэг эмгтэчүүд гэдэг шүү кино мэндэр гардаг. Яг нэг тийм стилтэй.
Тэгээд тэр хүүхэнтэй одоо нөгөө Японы алдарт дуу учид таймирчид урлаг саялийнхан дээрээс нь одоо бүр томчууд ингээд тэр хүүхэнтэй уулзахаар цаг захиалдаг. Тэгээд тэр хүүхэн мэдээж нөгөө нэг хин хин гэдгийг хэлэхгүй шүү дээ. Өөрөө тойрол хэлж байгаа. Тэгээд тэр хүүхний ингээд цагийн хуваар ингээд гаргацсан байдаг. Тэгээд хуваар дээр нь ингээд битүү захиалга ороод ирсэн байдаг. Тэгээд тэр хүүхэн болохоор компанид ажилладаг. Компанаас нь тэр хүүхэнд ингээд дүрм журамтай, дүрмийнхаа дагуу, хууль дүрмийнхаа хэмжээндээ ажилладаг. Тэр ч мал нэгс нэг бие үнэлэгч биш, ширээнд суугаа тэр хүмүүсийн сэтгэл санааг нь тайвшруулад ингээд одоо ярилцаад ингээд нэг нэгээр одоо нэг эсрэг нэг гэдэг шиг хоёулахна суугаал, ярилцаж суугаал, тэр хүнийг уулгаал, тэр хүүхэн өөрөө хамт ингээд ярилцаж хөөрөл ингээд одоо цагийг өнгөрөөдөг. Тийм л ажил ингэ нэ. За тэгсэн чи тэр хүүхэн сарда 40 мянган доллар олдог гинэ. Цалин. За тэгээ хамгийн өндөр үнэлгээг тэр хүүхэн авдаг. Тэгээ тэрүүгээрээ Японы номер 1 одоо тийм их хүүхэн болсон гэд. Тэгээ тэр хүүхнээс ингээ ярьслага аваа та яагаад ингэсэн бэ гэсэн бэгээ ярьсан чинь нөгөө хүн ч болохоор ингээ амар тайван яриатай. Амар тайван ярьдаг ингээл аа би тэгсэн юм аа би ингэсэн юм аа тэгсэн юм аа гэж ингээл ярээн амар тайван. Тэгээ тэр хүүхэн дээр амар их очиртай ингээ захиалгатай байдаг гэдгийг өөрөө тайлбарлаж хэлээд ажилдаа гарахаасаа өмнө дандаа өөр ингэсэн юм нөгөө нэг юутай. Мейкапны өрөөтэй. Тэгээд өөрийн чин одоо мейкапыг хийдэг хүнтэй. Тэгээд тэр хүн нь тэр хүүхнийг орой ажлыг нэхлэхээс өмнө 2 цаг нүрээ бодож үсээ янзлуулт юм байна. За тэгээд үсээ ингээ янзлуулаад нүрээ амаа янзлуулаад ингээ тэр ингээ амар гоё ингээл болох юм багс. Амар ингийн дараахан болоод тэгээл гараал явдаг. За тэгсэн чин тэр хүүхэн ярьслан дээр ингэж хэлж байгаа. Надаас залуухан ингээд маш гоё биетэй ингээл амар гоё гоё хүүхэн зөндөө байдаг. Гэхдээ ингээд яг миний номер 1 үнэлгээг олоод тэдэр баг авч чадахгүй. Тэрэн дээр бол ингээд амар юу бардамдаа хэлж байгаа байхгүй. Тэгээд яг тэр нь яг тэрүүгээрээ бол хүн ингээд одоо нөгөө бусдыг одоо татахгүй л гэдэг утгатайгаар одоо би ойлгож байгаа байхгүй яриаг нь. Хүн одоо тэр гадаад өтөрхөөр бол үндэ бол гэж татахгүй мэдээж царайлаг гоё сайхан байх хэрэгтэй. Мэдээж үзэх юуныгаа харилцагч нарыгаа ингээ хүн тэтгэд маш сайхнараа гадаад үсээр хамгийн ихэн татна мэдээж. А дараа дараагийн удаа тэр хүмүүс яагаад дахин уулзахыг хүсдэг вэ? Дахин ингээ ирэхийг хүсдэг вэ гэдгийг одоо дотоод хүн нь шийддэг гэсэн утгатай юм хэлж ярьж байгаа байхгүй. Тэгээд нөгөө нэг тэрийг олон дахин ингээд одоо нууцлах захиалдаг нэг захиалагчаас нь асууж авах та яагаад энэ эмгтээд ингээд олон дахин уулздаг вэ гэдгсэн чинь одоо ингээд харилцагч нар нэхэнх нь бол зорилго нь ерөөсөө л тэр хүүхэнтэй унтах юмсан гэж уулздаг. Тэгээд унтна. Мэдээж одоо шүү хүссэн хүн болгон тэр хүүхэнтэй унтаж мэдээж чадахгүй гэд өөрөө хэлж байгаа. Тэгээд тэд нартэй ингээд бүр эвтэйхэн бултаад ярилцаад ингээд сурцсан гэдгийг ч өөрөө тайлбарлаж хэлж байгаа байхгүй. Хүмүүс ингээд согтчихоо сонь сонь болоод ингээд нь би ингээд маш эвтэйхэн тэрийг зохицуулдаг энэ. Яаж вэ гэсэн чинь дараа нь үе маргааш үе дараа нь үе энэ гэж хэлдэг гинэ. Яг тэр тухайн мөчөд тэгээл эвтэйхэн тэр мөчөөс ингээд өөрийгөө аваа гарчдаг ярьж байгаа байхгүй. Тэгээд тэр ингээд хүмүүс тэр хүүхнийг бүр амар хүндэтгээд ингээд ярилцдаг шалтгаан нь тэр хүүхэн зүгээр л одоо тэр харилцагч нарыг нь хэлж байгаа нь өөрийнхөөрөө байдаг гэж хэлсэн. Босад бүх ширээний ингээд хүүхнүүдтэй ингээд уулзаад ярилцхалаар бүгдээрээ ингээд жүжиглээд идэг гинэ. Сэмэнөө та ямар гоё юм бэ? Танд амжилт хүсье гэдэг юм ингээд янз янз ой тэр бүр ингээд нэг залуу нь өөрөө ингээд үзүүлж байгаа байхгүй юу? Тэр ингээд залуу. Би энэ хүүхэнтэй уулзах гэж би өөртөө маш их мөнгө өрсөн гэж ярьж байгаа байхгүй юу? Тэгээ би энэ хүүхнийг ингээд би ингээд заавал би хинтэй уулзахыг хүсдэг ингээд цаг авдаг гэдээр та яагаад ингээд ядгүй уулздаг вэ гэсэн чинь өөрөө ингээд ширээний хүүхнүүдийг тэгээ өөрөө эмгтээчүүдээ ингээд авахаар ингээд бүр амар хичээгээд те өөрөөсөө өөр хүнийг гаргаад те ингээд долгоноод байна уу тастаа ингэж ийнө тэгж ийнө гэл ингээд нөө японочдын нэг хоолоо шахаж ирдэг яриад штэ те тэрүүгээр нь яриад байгаа байхгүй тэгээ ингээд ингээд амар ингээд тэр нь тэр хүмүүс ингээд хиймэл санагдаад таалагддгүү а энэ эмхтэтэй уулзахаар үргэлж өөрийнхөө амар нөгөө нэг тав тухтай тийм мэдрэмжийг авдаг. Тэгээд ингээд ерөөсөө юу ч хэлсэн дандаа өөрийнхөөроо байж чаддаг. Тэр нь ингээд маш их таалагддаг. Тэгээд би ингээд энэ хүн эмгтээтэй уулзахад би бас ингээд өөрийнхөөроо байж чаддаг. Тэгээд энэ эмгтээгээс ингээд маш их тав тухтай мэдрэмжийг би авдаг аа. Сэтгэл тайвширдаг гэж ярьж байгаа. Тэгээд ерөөсөө ярилцаал тэгээд тэр хүүхэн нь архийн баг багаар хундгалж өгөөл. Тэгээд хундгалахтаа нь мэдээж амар ясмастай л идэв нь ясмасаа ингээд. Тэгээд энэ дундаас би нэг зүйлийг ойлгож ингээд харлаа. Тэгээд тэрийг одоо манай подкастыг сонсож байгаа хүмүүс дандаа эмгтээчүүд байгаа. Тэгэд эмгтээчүүдтэй хандаж хэлэхэд одоо Японд ч юм болол нөгөө нэг одоо иймэрхүү 2 дугаар сувгийн эмзэглүүд маш өргөн дэлгэр дэлгэрсэн байдаг штэ. Одоо ингээд бүр тийм тустай гудамж мудамжтай те ингээд бүр тэр хэсэг бол амар хөгжсөн ийм газар
ялангуяа бас ширээний хөөхөн гэдэг зүйл амар хөвчсөн юм газар. Тэр хөөхөн гээд өөрийгөө бүр хит ингээд одоо нөө бусад доошо өнлүүлээл ч юм уу те. Тэр хөөхнөр хүмүүс дайрж марайл ч юм уу те. Тэр хөөхнийг дорд үзээл ч юм уу тихгүүгээр хүмүүс хүндэтгэж хандна. Дээрээс нь тэр хөөхнтэй уулзахж бүгд цаг авдаг. Яагаад тэр хөөхний төлөө ингээд тэр эмгхтэй ингээд бусдыг юугаараа татаад байна уу гэхлээр маш тийм тав тухтай, тайван, дээрээс нь өөрийнхоороо байж байгаа эмгхтэй хүн ерөөсөө хаан чинийг ч ингээд тав тухтай байлгаж өөрийнхоор нь байлгаж чадаад одоо эрэгтэй хүний татдгийн байна л гэдгийг би зүгээр яг тэр хүүхний амьдралын зам өрн яг өөр л юм байна л да ширээний өөх мөхөн тэр нь бол окей. Харин эрэгтэй хүний яг юугаараа татаад байна уу гэдэг нь л айгуу чухал санагдсан. Тэгээ тийм учраас манай сонсож байгаа сонсогчид бас эмэгтэйчүүд маань бас өөрсдөө тэр эндлийг бас бодмоор юм байна гэж бодсон. Би үртэл өөр дээрээ аа нэрээ ингээл заавал таалагдах гал хичээгээл тээ. Заримдаа ингээл нэг өөрөөсөө өөр хүнийг бий болох гал ингээл амар хичээд хэрэгтэй тэрэндээ ядарсан ч явж явах шиг. Нэг мэдгээл ингээл өөр ирэхгүй ингээл амар ингээл өөрөө өөртөл тавдахгүй байдалд орсон ингээл таалагдахын тулд ингээл амар хичээсэн тийм тохиолдол байдаг штэ. Одоо бүх эмгтээчүүдэд тийм байгаах. Тэгвэл яг үүндээ бол эрэгтэй хүмүүс яг өөрийнхоороо байгаа тавдахтай тийм тайван байгаа эмгтээчүүдийг илүү их одоо таалддаг юм байна, сонирхдаг юм байна гэдгийг одоо тэмчэнээс ингээд харсан. Тэгтээ яг Япон хүмүүсийн амьдрал байсан л да. Тэгтээ одоо ялгаагүй л эрэгтэй хүн эсрэг хүснийхаа үнийг бас харж татагдах зүйл нь бас нэг ойрлцоо байгаа штэ. Тийм учраас эмэгтэйчүүдээ энэ тал дээр бас бид нар бодолцох хэрэгтэй юм байна гэж одоо ойлгосон учраас энийг ингээд ярьсан шүү. За тийм байна. Надад болохоор наа чинь яг мэдээж одоо нөгөө нэг одоо үйт чинь байгаагаараа байна гэдэг чинь барай нөгөө нэг ховорцсон болчоод байна штэ. Ер нь бол тэг юу гэдэг хүн болгон тодорхой хэмжээний нийгэмд те хаанч явсан. Ингээ хаан байгаас шалтгаалаад тодорхой хэмжээний маск зөөх. Яг үнэ. Зарим үед ялчгүй тийм шаардлага гарч ийн ажлын байранд ирч үт юм уу. А зарим хэрэггүй үедээ хүн бас масктай л байдаг болчоод байна те. Харин те. Тэнгүүд нэг байгаараа байдаг хүн ч улам ховордоо. Одоо нөгөө монголоор нэг өстой шараа унарцсан гэдэг шиг байглаараа гэдэг шиг. Тийм хүн ховордсон болохоор тэр хүмүүс нь эргээд би зүгээр миний бодлоор эргээд буцаад ингээ хүмүүст илүү ингээ үнэтэй тийм гоё санагдаад үнцэнтэй болоод байгаа юм болов уу гэж би анзаараад байсан сүлээ. Хаасаггүй л нөгөө нэг багтай ингээл тэг хүнд таалагдах гэж хичээсэн. Би тийм хүмүүс дүрэн болсон. Тэгэд наад эмгэгтэйч хувьд болохоор давхраас айгүй ухаалаг эмгэгтэй юм шүү. Харин тийм байгаад би бас ингэж хэлсэн. Үнийг ойлгож сонслоод харилцан гоё зөвшөлтөөд ярилцаад хүнийг одоо юу хийн сонсох чадвартай айгүй тийм ухаалаг эмгэгтэй юм шүү. Нөгөөд нөгөө нэг хоёрдугаар сүгийн юм дутагдсанаас гадна бас хүнд чинь одоо их нэрэн ч юм найз зөвхөн эсвэл ганц би хүн байлагт өөрийн нэг зохон ингээл ойлголцал сонсох ярилцал тэгэхээр ярилцсан дотоож байсан юм уу те тэгэл нэг тэр юм юм дас татагдсан юм шиг надаа ингээл сонсоод яг үнэ би бас яг тэгж бодсон тэгээд тэр хүүхэн болохлаараа бишээ тэр хүн гинэ тэр хүүхэн ингэж хэлсэн таны ирсэн харилцагч нар танаас одоо хамгийн түрүүнд юу хүсэж одоо харж ирдэг вэ гэд нэг хөтлөгч нь асуусан байхгүй тэгсэн чинь анх одоо өөрийг таних байх та анхны ирсэн хүн бүх хүмүүс зүгээр секс хийж л ирдэг гэж ярьж байгаа. Тэгээд тэгсэн тэгвэл та дээр одоо тэр бүх хүмүүстэй одоо ингэ бэлгэрсэн ордог гэсэн үг гэсэн чинь үгүй. Тэгээд та яаж энийг эвтэх ингэ зөвцүүлдэг вэ? Би ингэ та яаж жишээлэл хариулдаг вэ гэсэн чинь инээгээд ингэ өөрөө хариулчихгүй чимээг оодсон чинь одоо жишээлэл нэг хүн ингэ л би таныг одоо өсч дээ гэж нэг гэж нэг шамт онтмаар энэ ч гэдэм үү те. Нэг согтуу хүмүүс чинь ямар ч үйлдэл гаргаж болно шүү дээ. Тэгтэн та юуж хариулдаг гэсэн чинь дараа нь үлээ дараа нь үлээ гэж хэлдэг. Дараагийн удаа гэж. Тэнгүү тэрэнд нь л хуурдч тийм ээ л да хүмүүс өгдөө хүмүүс тэгэл. Тэгэхээр нэрэл яг ухаантай тэгээд дээрээс нь маш гоё ярилцээч тэр орчин гоё үүсгэж тийм гоё тав тухтай байдлыг бий болгож чаддаг одоо юу гэдэг юм. Ярилцээж ойлголч чаддаг тийм л эмгтэй юм л маш мэдрэмжтэй санагдсан надад тэр эмгтэй. Би үртэл яг үзэж байгаа хэрэгтэй тийм үзэж байгаа би үртэл тэр өхнийг өөрөө ирэхгүй харсан инээгээл сонсоод ингээд байгаа байдал нь ингээд угаас амар ингээд тайван ингээд оо та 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 гэлэн гисэн тийм нэг үтсэж би өөрөө бүр ингээдсэн сууж амар имэлтэлэг үү амар имэлтэлэг ер нь эрэгтэй хүмүүс айгүй тийм имэлтэлэг юу гэх юм найлан хаач гэх юм уу нэг үгүй яг тийм амар найлан хаа бол биш тийм байх үү Айгуул амар тийм ээ. Ер нь нэг тийм цанасаа нэг юм. Цанасаа ухаалаг нэг ингээд шууд харагдаж байна. Ухаалаг нэг хүмүүсэд гэжтэй.
Харин яг яг зөндөл эрт дүн сонсчихсан тийм одоо мэдээлэл хүндэрцээ яг тийм давшлуун хүмүүс ээ тийм амар юм ингээд давшилсан ингээд амар тулгадаг ярьдаг ч юм ингээд та гэж амар шаардсан ч юм шиг юм яриад те хурц мурц ч гэдэг юм те одоо хурц характертай л хэмээн ямар ч тэр хүүхний ажилхны байдлаас ингээд би хүртэл өөрөө ингээд амар ёстол тааламжтай байдлыг ингээд мэдэрсэн сонсосож байгаа байхгүй. Тэгээ тийм амар тийм эвтэйхэн зөөлөнгө ингээд ярих гэсэн нь одоо ойлгуулаад ингээд магадгүй энэ ярилцахын чадвар нас нөлөөлдөг гэж байна. Их л мэдрэмжтэй л санагдсан л да. Мэдрэмжтэй ухаалаг л ингээд таах гэдэг юм л да. Тийә тийм сонинтай. Тэгээд төрөнч бас нэг юм л хэлчихсэн. А манаа нэг танил найз маань нэг яач гинэ нэг хоёр одоо залуутай болцож гинэ. Тэгтээ яг жоохон хугацаанд жоохон хоорондоо зайтай л та. Тэг хоёр залуутай болцсны хооронд нь ингээ харьцуулж надад ярьж ирсэн юм л та. Тэгсэн чинь ингэ чаа. Эхлээд нэг залуутай болцсон. Мэ тэр Монголд бас гайгүй айл өгт. Тэгээл айгүй ер нь нэлээд гайгүй ингээ амьдарч мөндөртэй. Айгүй гоё гэрэмштэй боломжийн гоё ажил хийлтэй ганц би ингээ айгүй нэлээд тансаа амьдарч юм байна нэ. Харагдсан айгүй гоё залуу. Айгүй өөрхөн залуу л гэж. Тэгээ манай найз хүмүүс ч айгүй гоё охин тэгээд тэр ингээд залуу хүн л танилцаа уулзсан юм уу зэгэл хаанзаад нэг уулзаад тэгээд тэгээ уулзсан чинь бүр ингээд бүр амар ингээд оо мундаг харагдах гал бүр ятаал тэ өөрөө мундаг гэж санагдуулах гал баян гэж харагдуулах гал тэ тэгээд хамаг байдгаа өмсөж зүгээл хамаг байдгаа унаал иржгэнэ тэгэл яг бага байдал нь бүр ингээд амар ингээд ятаад яг тэр нь одоо хүнд мэдрэгддэг шүү дээ гэдэг тий. Тэгээ манай нэг хүн мэдрэгдээд байсан гинэ нөгөө. Үйтс харахад бол гоё залуу тий уулцсан чинь бүр ингээл амар ядаал амар мундгаа гайхуулга. Бүр гайхуулга бүр ядаад байв гинэ. Тэгээд нөгөө хүн нөгөө залуу харж харчаад өөрт нь ерөөсөө бүр таалагдаг өнө бүр огт таалагдаг. Манай тэр охин өгсөө тийм хүн санагддаг байхгүй. Тэгээд тэгээ цог ингээ юм ярьж байгаа. Сүүлдээ нөгөө ахын маань бүр нөгөө нэг одоо нөгөө болцоо гэсэн гээсээ илүүтэй зүгээр л нэг танил хэрэгтэй нэс тавуулж юм шиг санагдсан гот. Бүр ингээ амар чөлөөтэй ингээ анх уулзчихсан амар чөлөөтэй ингээ нөгөө тэг чинь шал таахгүй баг зүгээр л нэг эмхтэй нэс тавуулж юм шиг аюу хамаг ярьсан юм. Аа тэгэл тэг ихтэй энэ чинь ингээл чи яг одоо жишээ нь ямар ажиллах гэдэг ихээр л ярьж чадахгүй юм. Ягаад тэгэхэр нөгөө аа маа ээж хаа мөнгөн дээр амьдэрдэг. Яг өөрөө одоо юу гэдэг өөр хавьд чадлаараа мөнгөөрөө ч юм уу хувийнхаа боловсрол потенциалаар гарч ирээгүй. Яг аав ээж хаа хөрөнгөн дээр ингээд ажиллаж амьдраа яадаг. Тийм болохоор ингээд яг хэлж чадахгүй. Яг нь ер нь бол мэстэй хэлж ийн гэж байна. Тийм ямар юм ямар компани захирал те одоо орлогч гэдэг юм уу. А тэмхүүтээ яг юу гэдэг ихээр хэлж чадахгүй гэж аахгүй. Тэнгүүтээ өнгөн дээр ингээл амар уулт төрүүлэглэг юм яриа л. Тэгэл яг зүгээр л яг танай ажилт яг юу гэдэг ажил ингээл асуухаар ингээл ээрэл төгчэл нууд ингээл гуугаал те. Тэгээд дараа нэг залуутай уулзсан чинь харахад ингээд нэг юм хөдөөний дүү. Зүгээр энгийн царайтай. Тэгэл нэг тийм гоцгойд бол гой моо байхгүй. Тэгэл ярилцаал ингээд утсан чинь амар мундаг англи хэл мэлтэй бүр ингээл өөрөө нөгөө Монгол юуны аюулгүй аялалж уулчлаа гэдэг юм юм эргэлдэг. Тэгээ нашаа цаашаа бас нилээн нашаа цаашаа явж юм амжилтдаг. Тэгсэн хэр нэ айгуу тийм мундаг суйртаа дараа намдуухан тийм мундаг мэдлэгтэй тийм зал байсан гэсэн. Тэгээд нүүн яг тэрэн дээр тэр ахын маань яг ярьчихсан юм. Өөрөөрөө байхгүй ингээд ам мундаг юм шиг хэрв тэр одоо гоё гэдэг залуу хэрвдээ юу гэдэг ингээд цаг юм шиг харагдчихвал энэ охин надад одоо юу найрагтаад миний араас гүнж гэж батсан юм тий. Хэрв яг өөр хараа байгаараа байгаа зүгээр л ингэ байгаараа байгаа л ариуга ингийн байсан бол манай найз хүнд таарлахчих байсан юм лөө те. Тэгэхээр нөгөө охин минь яг сэргэлдсэн яг санаанд орчлоо сая. Тэгээ бүр нэг тэгэхээр чи нэг хүн чинь яг нөгөө гадаад яг харагдчихсан бас байхгүй те. Дотор нь яа юу байна. Одоо яг наад эмгтэй шиг чинь жишээлбэл гадар хүн чинь ингэ харах юм бол нэг анзаархгүй өнгөрөхөрө штэ наад эмгтэй зүгээр л ингийн байдаг. Тэг ярилцаад үзэнгүүд нь хүмүүс салж чадахгүй татагдаад гэтээ энэ тийм татах хөвцтэй хүмүүс байдаг юм аа. Татах хөвцтэй хүмүүс байдаг яг байдаг. Хахад нэг ингээ ирнэ амар татах хөвцтэй хүмүүс байдаг. Гэтээ тэр татах хөвцтэй хүмүүсийн та яг юунд нь татагдчихээн гэдэг та ингээ бодчихсон уу? Аа яг 10 жил бас манай гэд нэг хүн байсан юм. Яа чи ингээ хараад бас юм юмны аяга авьяастай сонголоо одоо урлаг спорт те. Хахад бол бас зүрхэн давгүй боломжийн давгүй хөрх охин. Гэтэ бүр ингээд амар банд нар одоо тэрнээс хөрх охин байх тал бант нар бүр ингээд манай тэр анги охин амар ядаг. Дээл татгадаад идсэн тийм. Юу нэг ухаалаг охин байсан. Нилийн ухаалаг ярьж мэрч жан тийм. Зүг зүйлж байгаа.
ер нь нэг үзэл бодол ч юм уу хандлага нь ухаал өгөх юм байсан юм байна. Мм. Ухаалаг байсан болохоор тэгсэн юм болов. За миний болохоор нэг таньдах охин байгаа. Тэр охины араас зөндөө олон хүмүүс араас нь гүйдэгсэн. Тэгээ миний таних танихгүйсэн зөндөө хүмүүс бэнт нэр араас нь гүйдэг байлаа. Тэгээд би тухайн үед болохоор ойлгодгүй. Яа тэлэр тэр охин маань одоо ингээл бас л одоо ингээл нэ. Одоо бидний төсөөлөл болохоор гоё биетэй, царайлаг, гоё хувцалдаг ч юм уу те. Тийм октод одоо тухайн үед жоохон бахад штэ. Тийм октод хамгийн гоё охин гэж бид нэр октод дотроо боддог байсан. Тэгэл тэрүүгээр гайхаал одоо эн чинь тийм биш штэ. Одоо гоё сайхнараа бол тэр л хамгийн гоё охин доо ч гэдэг юм өөр юм бодоод байхад тэр охины араас ингээд амар хүмүүс гүдэг. Тэр охин болохоор айгүй даруухан. Одоо ингээл галзуураа аль янз янз болоол ч юм уу тийм байхгүй. Ер нь бол ингээл айгүй даруухан. Гэхдээ тэр охины одоо нөө юу байгаа байдлын өнтөр нь би авч байгаа өнтөр нь айгүй бас ухаалаг. Тэгээ одоо би нөө бүр хожуу сүулт нь ингээд ойлгож байгаа байхгүй. Одоо 30 хүрчихэж ойлголоо гэдэг шиг сүулт нь ингээд бодож ахлаар эрэхтэн юм ер нь эмхтэн юм татагдсан бодоо. Тэргээл ингээд лсэн ч тийм сонирхол үнш юм шаал ингээд яачих. Хамгийн дөрөнд тэр охин саандардаг байхгүй. Тэр охин амар хэрэгтэй ч үгүй ярилцдаг гэсэн. Амар их олон эрэхтэн найз нартай. Одоо найз нар нь цаашаа юм бүр тийм амар ингээд эрэхтэн найз нартай гэхлээр л ингээд одоо сүулээр нэг тийм иршүүд огтуд ээд штэ. Тийм тэр болсон юм шиг. Зүгээр бандер тэр охинтой очиж зовлонгоо ярих амар дуртай. Аа. Тэгээ сонсох чадвартай. Сонсох чадвартай. Сонсох чадтай. Тэг би өөртөө өөрөө очиж зовлонгоо ярьдаг ингээл хүн болгонтой амар ойлгож ярьдаг. Тэгээл ингээл хүн байгуулах шээ. Айгу тийм хүнийг ойлгож чаддаг хүмүүс ахгүй ингээл очиж зовлонгоо яриад хэвээ ийм тэгсэн гэсэн гэхлээр ингээл айгу гой сонсож чаддаг нэгт. Хоёр тэр охин эргүүлээд айгу гой зөвлөгөө өгч чаддаг. Тэгээд ингээд очиад тэрнтэй ярьсанаар сэтгэл нь их гойлч. Яагаад тэр тэр охин ингээд шүүж өөдөөс хайрцдаггүй байхгүй. Одоо чихэлэр би ингээд нэг хүнд очиад завлангаа харангууд өөдөөс чи яах гэсэн чи өөрөө гэл намайг шүүгэлэхлээр би тахи тэрүнд ярих сонирхол төрөх штеп тий. Чамаас л чи тэгээч чи ингээч гэдэл би ёо зэрхэн энд очиж одоо муугараад одуулчихар гэл хитэхэж ярихыг хүсэхгүй штеп. А тэр охин болохоор юус тэгдэггүй. Тэгээд бүгдийн нөө тийм үү ямар амир би ямар балай юм бэ гэж сонсоос жаа хамгийн сүүл нөө чи завсан бахтай чи ядарсан бахтай гэдэг стилээр өөдөөс харьцаад байдаг учраас ягаад чи тэр охин дээр очиж ингээд хамаг юм аа ховлож ойлгохлаар ингээд сэтгэл амардаг. Нэг тийм юм өдрөч надад л тэрдэг тэгээл үү гинэд аа эхтэн хүмүүс яг эхтэн чи юусэл өөрийгөө ойлгох хүнийг л хайж явдсан байна да. Тэгээд тэр охин бол ингээд амар хүмүүсийг сайн ойлгож чаддаг охин байсан. Тэгэл амар олон хүмүүсийн амьдралын зал өөрөө бүр тэрэнд ингээд дурчлаачаа сүлд сэтгэл зүйч охин болсон. Юу яасан бэ? Яг зөв мэржлээ сонсон шүү дээ. Тэгээд яг сэтгэл зүйч ахгүй одоо. Тэгэхээр үнэхээр л яг нэг хүмүүсийг сонсож хүмүүсийн сэтгэлсээ ингээд судлаад аюу тийм сайн сонсож чаддаг охин байсан. Тэгээд тийм болохоор магадгүй олон хүмүүс очиж ингээд уудлаж ярилцсангаа тэр охины ухаантай тэр бүх зүйлд ингээд татагддгийм байндаа л гэж би бодчихсан. Тэгэхээр бас нэрэ тэр талаараа бас эрэхтэй хүмүүсийг бас хүн тэр охин бас яг өөр хоороо байдаг. Бас ингээд янз янзар маяглалж үжиглээл ч юм уу тийм байдаг. Ер нь ингээд өмсөж байгаа хувцсны стил нь хүртэл ямар нэг стил энэ гэж байхгүй. Бид нэр төрүүч ингээл амар маяглаа. Илүү маяг байхгүй гэж. Бид нар чинь ингээл нөгөө 10 жил мэл ингээл экструлмралдах та ерөнхийдөө л ингээл нэг стил хөөх гэл идэг штэ нэг ингээл. Ямар нэг юм байгаа даган дөрөөж хувцлах тартай мөртэй тэг өсмсөе янз янз болгоод тэр охины хувьд бол ингээл яг л ингээл амар энгийн тим охин байдаг гэсэн. Тэг магадгүй энэ байгаагаараа байдаг байтал нь бас магадгүй тэр охиныг бостыг айгүй тийм тавтахтай орчинтай болгодог гэсэн мэт магадгүй. Тийм л ах яг л тийм баг тий. Тэрнээсээ тавтахтай байдлыг би үсгэдэг шүү дээ. Мэдэрсэн хүн тэрийг дахин дахин тэрийг мэдрэхийг хүснэдтэй тий. Тийм мэдрэхийг л хүссэн шүү дээ өөрөө. Тийм. Ямар сандаа нөгөө тгсэн шүү дээ. Хэрвээ таны хайртай хүн чи өөр хүнд хүнрөө татагдаад гүгээд яваад байгаа бол та өөрөөсөө одоо юугаа алдаагаа их л харах хэрэгтэй. А тэр алдаа нь юу вэ гэхээр тэр хүн гэр лугаа яарахгүй, тань руу яарахгүй нэ гэдэг чинь та өөрөө тэр хүнийг одоо 50 байхгүй. Одоо тэр татгаар чинь өөсөхгүй тийм. Хажуунаас нь зүгтмаар болчих тийм байгаад байгаа юм биш үү гэс нэг тийм би юу уншижсэн байхгүй. Нэр яг тийм байхгүй сүйлний болох. Оо нэр яг л хүний амьдрал тэгдэм байんだ гэдэг. Тэгээд нөгөө тав тухтай өөрийг нь ойлгоод байгаа, өөрийг нь өөрөөр нь байлгаж чадаад байгаа тэр газар л хүн нисэж гүгээд байдаг аа гэдэг юм байсан. Гэхдээ тийм үнэн шүү дээ. Уу одоо л өөрснөө нэрэ ботхоор л жишээ нь ингээд ажлаа тараал гэрт лугаад яарал ирэн шүү дээ. Бидний жүр нь бол тэг гэр орон лугаа өрөхтөр бай, нөхөр лугаа ч юм ингээд. Тэгтэл одоо юу гэдэг
Гэртээ хэрүүлээ. Нөхөр ингээл те хэрүүл хийгээл хартаж мартаал. Харахаар гоор шүү дээ. Хийх гэх хийгээл аягүй бол зодд тохиол ч юм уу гэдэг. Ямар нэгэн байдлаар таагүй орчин өгтдөг бол хүн гэж одоо хүүхдүүд рүү гал яарвал яах юм бусдаар бол нэрэ бас те гадуур бас тэгээд явж байгаа л аль болох яахгүй л ирэх бах та ерөн. Ингээ бодхоор ихтэй юм чинь ялгаагүй. Ялгаагүй тийм. Миний бас нэг таньдаг залууд гэж ярьж ирсэн. Юга их нартайгаа ингээд нөгөө үйл алгалцаа. Тэгээд гэртээ харах гэхлээр очиод муталцчих учраас ажлаа тарчин гута нилийн оройтулж хагаад эхнэрээ унтах төхүүлж хагаад хайрдаг гэж ярьж байсан байхгүй би тэр гайхаад эхнэр нь ядраад ерөнхийдөө унтах тийшээ хандах үед нь тарал очих юм бол хэрүүл орол одоо илүү зүйтэй болохгүй амар багтай манай ажлын бүр гайхацсан юу гэнэ тэг тарчаад ерөөсөй хайрдаггүй тэгээд нилийн байдсан ч оройтулж байгаа хайрдаг гэж ярьж байсан байхгүй тэгээд тэрээс очиод хөө ямар сайн юм нэрэл яг л тийм байхгүй. За нэг тийм сэдэв байна. Танд энэ 7 өнөртэй сонссон, ойлгосон, харсан. За гин 7 өнөрт биш мэ. Энэ 7 өнөрт ястал нөгөө завгүй нөгөө шаргал өнгөрч байгаа байхгүй. Тэг яах вэ нөгөө өмнө нь нилээн дээр хнийг сонсч байсан нэг юм аа өнөдр ярьт юм уу? Өмнө яри гэж очим марцсан юм лээ. Тэгээд нөгөө нэг юу хүн бид нь штэ. Дэлхий жоохон алтартай шведийн нэг блогч нь тий блогч юм биш блог хийдэг Кенза. Кензаг мэдэн штэ дэлгэн үү? Тий, манай сонсогчид бас ер нь нэлээд гадарлах аа Кенза гэд инстаграм дээр нэлээд алтартай швед нэг юм л таага. Тэгэд уг гарал нь болохоор тэр чинь бас яг швед хүн бол биш. Айл олцлээ. За ямар та швед хүн бол биш. Тэгтээ энэ ч бүр багасаа ингээд амьдраа бүр швед иргэн болсон. Тэгэд энэ эмэгтэй нэг найзтайгаа ингээд ээжүүдийн тухай, жирэмслэлтийн тухай ингээд нэг тийм өөрхөн подкаст хийдэг байхгүй. Тай бид тэрийг сонсдیں۔ Тэгэд нэг өөрхөн эмэгтэйчүүдийн тухай одоо нэг бид нарт арай ойрхон юмнууд сэдв ярьдаг. Ер нь бол хүүхдээ хүмүүжүүлэх, тэгэл жирэмслэлт яадаг гэдэг бүр дэлталжилж ярина. Үг үсэггүй бүгд талж ярьдаг юм лөө. Онцлог нь. Тэгээ би тэр хоёр юм нэлийн сонсдог. Тэгээд Энэ тэр нөгөө нэг баг насныхаа амьдралын талаар нэг удаагийн подкаст нэлен тийм хүнд тус сэтгэртэй. Аав нь яагаад гэхээр аав нь юу юм блэ? Архины хамааралтай. Аягүй олон жил архины хамааралтай гэж сүултээ хор тодроо насорсон. Тэгээд тэрнийхэн талаар нөгөөд нь маань бүр ойлаад нэлен тийм сэтгэлээсээ гүнгүн гэдэг сэдвүү ярилцсан дугаараас хасаад аягүй юу яасан. Ухаарл. Аа за. Чих юм нэг тийм авсан. Тэгээд тэрийгээ нэг тавч өгөө тодорхой хийярья. За Кенза маань ингээд багтаа ингээд 11 12 настай байл байж гэт наав нугас аягүй олон жил арх уужаа. Тэгээд арх удаас юм л таав аягүй олон жил. Тэгээ аягүй их зовоод гэж мэж юм. Тэгээд Кенза ч юм бас нэг ахтай илүү нэг юм ихтэй л авдаг байсан нэг аль нэг 2 3 хүнтэйсэн. Тэгээ Кенза ингээд нэлээ олон жил ингээд арх удаг автаа ингээд гэртээ ирэхээр аягүй дарамттай аягүй хэцүү байдаг гэж чад насан туршхэрээ бэлсэн. Явны хэлбэр айгүй боддог болсон. Ээжиг айгүй өрөвддөг хэрнээ би бүр насан турх юм бол бушуухан юм гэрээс нүгэж өөр ингээд ажил хийж өөр амьдрна гэд. Тэгээд блог хийж эхэлсэн нэг 16 байсан уу? Та би яг нэлээд дэх сонсохоор 100 сандгаа. Тэгээд блог хийж эхэлсэн байна. Нэг 15 6 гасаа хойш. Тэгээд нөгөөт нь ингээд хамгийн гол нь одоо нэлээд алтартай заа. Яагаад алтарт хүрсэн гэдгийг ингээд анзаарангуй. Кенза маань юу ивлээ. Амар байгаагаар байдаг ингээд видеонод нүцгэр зүгээр л амар байгаагаар байчаад ерөөсөө тэгэж баг зөөж одоо баярхаж ч юм бэ гэтгүй амар тийм хөөрхөн аштай. Тийм бүсгүй болохоро нөгөө ийм амжилтанд хүрсэн гэж би ол хөдөө тэгж дүгэнсэн. Тэрнээсээ ч одоо шивэдэд зүгээр энэ байтга баян мундаг одоо хүчнээ хүмүүс байгаа шүү дээ. Өөр нь гэтэл Кенза бүр амар одоогоо гэдэг байхгүй. Амар хүндэлдэг хүмүүс амар гэд хаар яг дагдаг. Даган дуурайдаг. За тэгээд Кенза маань 16 настай та блог яаж эхлээд нэ хөтлөж эхлээд нилийн хөрх нэрд гараад ов хэдэн хүмүүс таньдаг болоод ингээд гэрээсээ тустаа нүгээ тустаа ажил өөрөө хийгээ бие даагад нь амраа бийцэн чинь а тэр чинь аав ээж нь салцсан баггүй аав ээж нь тэрнээс өмнөх нь салаад тэгээд нөгөөх маань тустаа гараад нөгөө нөхөр нь бас ээж ийн бас заоогоол яддаг аав мөний цаваад тэгэл аль болох нөгөө чинь тэрнээсээ ингээд хаал ингээд блого бичээл аваа нэр алтарт төрөл бийдсэн чинь нэг удаа хотын төдний юм болсон юм байлээ. Тэгээд тийм ч ингээд хүмүүс амар таньж мэддэг болсон. Оо Кенза явж юм явж байл ингээд амар гойдсон чинь
гинт аав нь үрэтэрсэгс бүр амар царамардаг л амар ярьж байгаа. Аа за. Тэгснэ. Гэн заас тэ миний охин баггүй гэл гинт очиргоо ингээл охиноороо охин охиноо яриал те. Мөгч ингээд аавасаа бүр амар хичээд санаа зовоод. Өмнө нь болохоор Кенза юусаа хайрлаж байгаагүй ингээл байнга ингээл цагнаал даргатлал заваагаал ингэдэг байсан бол тэр өдөр гинтх ингээл миний охин баггүй би чи Кенза яамаа гэл амар хэвээд тэр нь хамгийн гол маргааш сонирм байна ингээд би сайтуудаар гарсан зургтайгаа Кенза яав юм нэг тэр үед бас нөгөө яг дүнгэж эхэлжсэн блогоо дүнгэж эхэл удаагүй байсан дүнгэж танигдчихсэн тэгээд нөгөө бага настай 16 талхтай охин байсан болохоор өөртнөө айгүй хүнд тусчихсан гэж ярьж илээ. Тэгээ олон жил ингээд аавсаа ингээд холбоогүй сүлдээ ингээд аав нүүр арихч юм болохоо холбоогүй аавд зүйлдугаар төрс нутруугаа явцсан билээ. Тэгээ байж байжаад гинт нэг өдөр ингээд хол ингээд аавд амар олон жил гомдчихсан нэг хүүхд нас ингээд бас нүсэнтэй ингээд халуун дураагийн дулаан гэр бүлтэй байж үзээгүй ингээд хүүхд нас намын сайхан дурсан чинь аав гэдэг үгнээс олж ингээд байхгүй хөдөлгөөцсөн. Тэгээд аюу олон жилийн дараа сая хэдэн өдөр байда саяхан ямар тач нэг хэдэн жилийн өмнө Кензаг аюу олон од толцсон хойноо гинт нөгөө тэр яг төрсэн нутгаас нь хамаатнууд нь Кензаар холбогдоод авч ингээд аюу би энэ маана ингээд хор татварчсан ингээд танартаа ингээд холбогдмоор байна гэж ингээд тэгсэн юм шиг байна. Тэгээ Кенза ээжтэйгээ ярьчаад гэр бүлийнхэнтэйгээ бүгдээрээ тэр газар руу очиод аав ингээд хичнээн дургүй байсан гэсэн дотор ингээд аав уучлаа гэж аахгүй. За одоо тэгээд нэг болоо өнгөрцөн муу цанч аав мэн юм даа гэж дотороо бодоод ингээд аюу хэцээс ирнэ. Гүрийжаад уучлаад. Тэгээд тэр нутагтаа очиж аав та уулзангуудаа буцаад тэгээд тэрүүгээрээ буцаад ингээд хамаатаа садан бүх ингээд олон жил уулзаа хүмүүст тавалцал гоё хэсэн гэж аа нэгсэг. Тэгээд буцаад аавыгаа аваа шивэдэд ирсэн гэж аа. Шивэдэд ирээд бас нэг хэдэн сар одоо насын нэг торгоох зорилгоор шивэд дээр эмчилүүлээд тэгээд ээлжлээд эмчилгээтэй сахиад Кензагийн нөхөр нь өртөл сахитулсан гэж байна аав. Тэгээд ээж нь сахин одоо дүү эрэгтэй дүүнд сахин ээлжлээ сахиад. Тэгээд сүлд аав нөгөө өвч нь угаасаа хөндөрсөн байсан болохоор аав сүлдө өнгөрөөд өнгөрөхөөс өмнө намайг уучлаарай ингээд олон жил зовоож исэн тэргээд нөгөө аав нь бас нэг сэтгэлийнхаа нэг тийм мэдлийг Кенза баах уйлж мэлээд тэгээд нэг аавгаа яг ингээд үнэн сэтгэлээсээ ингээд уучлах чадаад тэгээд нэг сэтгэл нь ингээд аамаа тайвшраад онгоосон гэдээ ярьжсэн. Аюугаа олон жил нүний зөөгт аавыгаа үгүй ядалтай дотроо ингээд хаалт үсгэж яваад дээдсэн юм лээ. Тэгээд бас аюу хэцүү хүүхд нас танд дурсан чинь хэцүү ингээд дурсамжаас гарч ирсэн. Хүүхд нас нь тэгсээр нэг одоо л бүр аамаа ингээд шведэд ялбар байтгаад дэлхийд гялцаж яваа тийм шүү. Instagram-аар тийм блог ч юм л таагаад. Тэгээд нөгөө ийм түүхийн сонсоо тэ ярьж байгаа тэр стил нь ялангуяа тэр нөгөө ярьж байгаа стил нь бүр яг ингээл байхлаараа байгаараа. Ямарч бэлдүү маяг тэ нэмэлт хачиргүй ингээд тийм байгаараа нь тэр нь л айгүй хүнийг татдсан юм шиг лээ. Тэгээд нөгөө мол нөгөө нэг юу мол гинэ энэ шивэдэд нэг том одоо мол дотор мол нэгдэд тэрэн дотор Кенза өөр хананы нэрийн дэлгүүрээ нээсэн штэ. Дэлт нь манаа нэг найз очоод Кензатай тааралдаа зурм мөр ахуулаа гэсэн бүр нөхрөмж тэр Кензаач тэр бүр амар юм ийдэг. Зангу амар хөөрх хаштаг ил хүмүүстэй хинтэн чанга ирээл юм яриа л асуутна ярилцаал тий. Аюу тийм энгийн хүмүүстэй зурга ахуулаа л бүр аюугаа энгийн хүмүүс өгдөө мэлээ гэдэг чижсэн. Тэгээд тэр тулж бол харж байгаа. Тэгээд яг би яг түрүүний яг чиний хэлсэнтэй ингээд яг Кенза санаанд ортлоо л доо. Одоо яг ялангуяа одоо бид ингээд аль байгаар байгаал хүн илүү ингээд хүнд үнцэтэй хүнд илүү хүрээд хүнд илүү гой санагдаад гэх юм уу таалагдаад тэгээд ам болвол хэсбийн хувьдад үнэд байгаа шүү дээ. Яг тийм л юм. Магадгүй нөгөө хүмүүс өөртөө яг тийм байж чадахгүй нөхцөлд амьдарч байгаа одоо хүмүүсэндөө баа штэ. Амьдрал ажилланж тэр эргэн тойрон одоо өөрийнх нь амьдарч байгаа нөхцөл байдал нь зайлшгүй эсвэл үнэхээр тийм болцсон ч юм уу нөгөө нэг өөрөө хараа байж чадахгүй ямар нэгэн тодорхой хэмжээнд баг зөөх юм нөхцөл байдалтай байгаа бол хүн ч юм дээж ядарна тий. Тэгээд нөгөө өөрөө хараа байж чадаад байгаа хүмүүсийг харахлаараа атаархдаг ч юм уу яг ийм байхын хүсдэг ч юм уу тий. Тэр мэдрэмж нь ингээд маш гоё санагддаг ч юм уу. Магадгүй тийм болохоор тийм хүнтэй байхаар
тэр хүний ойрхон байх юм бол өөрөө яг өөрөө тэр өөрөө байх мэдрэмжийг бага тайлцаа идэг ч юм уу тий. Магадгүй тийм учраас тийм хүмүүс рүү илүү татагддаг баха гэж би дахин дахин хэлмээр байна. Би нэг юу үзчихсэн таахгүй нэг ток шоу. Монголын. Тэгсэн чинь яг энэ зүйлээр ярьчихсан юм. За ингээд хүмүүс авих баг зүүн гэж ярьдгаа. За энэ талаар юу гэж бодож байна аа гэд нэг тийм ихтэйч таарсан байрлалцаад. Тэгсэн чинь нэг нь болохоор бүгдээр л өөрөөр хавжуулаад л илэрхийлж байгаа юм л та. Тэгсэн чинь нэг юм ихтэй нь болохоор би угаасаа ингээд баг зүгсаа шаардлага гардаг. Гэвч баг баг зүгдэг гэж аа нэг нь болохоор бүр аим шатруу би бол баг мэг зүгдүүд байгаар л та хамар идэв гэдэг юм уу. Ингээд яг өөрөөр хавжуул бодлыг амир ярьчихсан юм нэвтрүүл үзээ. Тэг бас яг наад талаар чи өмнө нь бодчихсан байхгүй юу? Яг ингээл жишээлбэл гэртээ баг зүүн гэхээр надаас яг сонирхолтой. Йоо ядарна гэдэг. За магадгүй ажил дээр баг зүг шаардлагатай бол баг зүйлээ. За мэдээж яг баг зүг шаардлага бол үүснэ тий. Улаан цайм ингээл тий. Улаан цайм одоо шатрга байла байла гэдээ үүсдэг байхгүй юу? Тий. Үүсдэг шүү. Яг л одоо ажил хэргийн хувь шугамаач гэсэн хүмүүстэй холбогдоход бас ингээл баг зүг шаардлага бол хүмүүс ингээл бий болно шүү дээ. Хүнд бол мэдээж баг зөөх шаардлага бол үүснэ. А гэхдээ гэртээ баг зөөх гэдэг бол үнэхээр харамсалтай байна тий. Нөхрийн хайчудтай баг зөөх. Яа тэгэл аим хэцүү шв. Унгаж чадахгүй. Тэг нэ унтахтай бодлогтойгоо унтаад өглөөс ихтэн бодлогтойгоо зэрдэг. Яг яг миний санджаар тэр юм ихтэй маань яг нөхрийнхэн хайчуд барыг нөгөө байнгын гой сахнараа тий. А багын гой сайхан бодлоо гараа. Яг тийж яг ярьжсэн хгүй. Аа тодорхой хэмжээд ч юм багтай ингээд гэртеэ чсэн байдаг. Тэгээд нөхрийн хажууд чсэн ял гой сайхнараа байх хэрэгтэй юм гэтэн. Аа гой нүүр амаа гой ямцлал тий. Тэгээд гой хуц мустай гэртеэ байна гэл ингээд цолмол ялхасан ус яод ичс болохгүй болохгүй нэг тэр талаас нь яриадсан санагдаж байна. Аа би одоо бүр зан байдлын хүртэл ингээл хичээвэл амтчихсэн шүү дээ тий. Тэгэж ч бас ари утгаалт цуглаа тий. Ёстой нэг тавдахгүй бүр жинк амиа орлоор болгоё гэдэг тий. Мүргэлж яна гэдэг чинь. За би бас нэг өөрийнхөө рүү байна гэдэгтээ талимдуулаад бас нэг уялдаатай заяа нэг зүйлийг уншиж өгье. Юу гэхэлэр нэг юм бандийн тухай байгаа. Тэр банд болохоор за одоо би энэ дэрс унших юм бол ингээд ойлгомжтой болно. Эн юу вэ гэхэлэр инстаграмаар над руу нэг хаягнаас бичсэн. Тэгээд манай инстаграм руу дах юм та ингээ манай инстаграм руу ороод үзээч. Манайх төр орох юм бол хүн болгоны богинохон тавч тавч хүн хүний амьдралын тухай богинохон түүхүүд гэдэг юм а. Та сонирхол орж үзээрэй гэсэнс байхгүй. Тэгэхээр би ороод харсан чи айгүй хөөх ингээд каллиграфаар хүмүүсийн нэрүүдийг бичээд зургийнхаа доотлолт нь богинохон амар богинохон тэр хүний ингээд амьдралын түүхүүд гэсэн. Монгол хүмүүс юм уу? Монгол тийм. Монгол. Айгүй хөөх юм лээ. Тэгэд би тэрүний тэн дундаас ингээд надад нэг таалагдсан нэг нь өнөөдөр бас уншмаар санагдсан. Тэгээ энэ болохоор бас нөгөө нэг өөр байх гэдэгтэй яг ингээд дүүцгэс бас ойрлцоо сэдв. Тэгээ хүмүүс болохоор энэ бандыг болохоор арай өөрөөр хардаг. А энэ залуу болохоор өөрөө ингээд бас нэг өөр амьдралтай хүмүүс юм бодож байгаас өөр. Гэхдээ энэ залуу ингээд яг өөрийнхөөроо байж ингээд бүх юмаа ингээд дэлгэж өөрийнхөө зургтайгаа ингээд өөрийгөө одоо ингээд бичсэн байсан бичүүлсэн байсан хүмүүс ч одоо болохоор ингээд заримдаа амьдралаа нуудаг штеп нарийн нэнд юмнууда хилдэггүй гаднаасаа дандаа болж байгаа бүтчээ сайн явж байгаа юм шиг харагдуулахыг хичээдэг үе болчиход байгаа штеп ер нь бол тий яг энэ цаг үед энэ залуугийн амьдралын гомсон чи надад бас яг энтэй холбоотой санагдсан. За энэ миний амьдралд асуудал бэрхшээл байгаад би маш их баярлж ярддаг. Үнэн дээр энэ асуудал гээд байгаа зүйл байхгүй бол одоогийн би гэдэг хүн байхгүй байх байлаа. Мэдээж хүн бүрийн асуудал бэрхшээл өөртөө л хүнд байдаг. Хүн болгоны асуудал өөрөө өөртөө л хүнд байдаг гэсэн байгаа байхгүй юу? Тийм үнэн. Минийх чиний асуудлаас илүү чиний харин жижиг юм байна гэсэн асуудал дээр хүртэл нэгнээсээ дээрх гарах гэсэн байдлаас анзаарагддаг аа гэсэн байна. Одоо нөгөө биенийхээ дээр гарах гэдэг чиний асуудал минийхаас жижиг гэн гэдэг дээр хүртэл гардаг гэж байгаа байхгүй юу? Миний амьдрал тавчганда ээж минь нас барсан. Аавтайгаа ямар ч харилцаагүй 7 дугаар ангиас ахлаа бие дааж амьдарч эхэлсэн. Сурхынхаа хажуугаар ажиллаж амьдралынхаа бүх хэсэгт өөрөө шийдвэр гаргаж явдаг аа. Сургуулийнхаа төлбөр, байрны төрөө, сэргэлэний мөнгө төгрөг бүгдийг өөрөө олохоор хичээж байгаа жирийн нэг залуу. Хүмүүс харин намайг харахтаа цаг зав ихтэй мөнгө үрж кофе шоп хийдэг, айл ирэх хөхт гэж хардаг тухай бэ нэг танилаасаа сонсоод маш их баярлсан шүү хаха. Тэр л хэмжээний эцэг гхийн асарганд байдаг юм шиг би авч явж байгаа юм байна л гэж бодсон.
өөрөөгөө магтах гэсэнгүй шүү. Харин арх тамхинаас хол байгаад амьдралаа өөрөө болгож яваа надад бол энэ бол миний бахархал болсон зүйлээ. Амьдралд нь бүхэл зүйл нь байсаар байтал ямар ч амьдралын зориггүй нөгөө талаас бүх зүйлээ алдсан дээрээс нь амьдралын төлөө тэмцдэггүй залуучуудтай би зөндөө таарсан. Зөвхөн амин хувиа хичээж амьдрах хүмүүсэл ийм болдог гэж би бодсон. Үргэлж өөрийнх нь төлөө зохисдох хүн байсаар байтал хин ч амьдралд нь байхгүй юм шиг л эсвэл тэр бүх зориулалтыг ямар ч үн цэнгүү болгодог. Чамд байгаа зан чанар авьяас чадвар олон хүнд хэрэгтэй байтал түүнийг хизээж гаргадаггүй хуваачсан байдалтай санагдсан. Миний хувьд амьдралыг минь утга учиртай болгодог зүйл бол надад байгаа зүйлээ л бусдад зориулах. Тэндээс ирэх баяр хөөр урам зоригийг юутайч зөрлөшгүй. Тийм болохоор надад байгаа энэ түүх хэрэгтэй хүндээ уран болно гэж найдаж байна. Миний амьдрал ямар байсан ч би үргэлж амьдралын төлөө тэмцэж чадна. Амьдралаа итэхтэй байлга үргэлж хөдөлмөрл гэж хэлмээр байдаг юм аа. Гэж хэлсэн байсан. Тийм. Тэгээд энэ болохоор нэрэл ёстой царайг нь харсан чинь 7 дугаар ангиасаа ганцаараа ингэж амьдралын төлөө тэмцэж байгаа хүүхэд гэж бол би яг зургнаас эхлээд хараад мдэггүй байхгүй юу? Зургийг харчаад зүгээр инээгээл нэг залуу ингээд юугаа кофений газар ажиллаж байгаа бол тэ баристагийн ховц өмссөн тэгээд отхон баяр гээд нэрээ барьсан байсан. Тэгээ би энэ хэдэн настай хүүе? Нэг 20 гар настай л харагдаж байна надад бол. Тэгээ би ингээд харж байгаа гутлаа ингээд баристагаар ажилладаг гэдэг гисэн чинь яг үндэ болохоор 7 дугаар ингээс ааш ингээд ээж нь нас гарсан аавтай бол байхгүй өөр өөрөө аваа явьж байгаа бүх шийдвэр өөрөө гаргадаг тэр хэл ингээд юм шалсан чинь хүн ингээд өөрөөр гарч эхэлж байгаа байхгүй. Тэг ингээд энэ бүхнийгээ өөрийнхөө зургтаа ингээд бүх юмтайгаа ийл гаргаа. Тэгээд өөрийнхөө амьдралаас бус түүнийг бас урам аваасаа гэж тавьсан байсан. Ингээд пост тавьсан байсан. Тэгээд энийг уншчаад ягаад чи бас бидний энэ мэдчлэн ингээд бас бусдын амьдрал руу нэг дарамтаа өнгийж харах нэг хэрэгтэй гэжтэй. Тэгээд одоо таны яадаг үгүй би мэдэхгүй байна. Манай сонсогчдын яадаг үгүй мэдэхгүй. Би бас тэгдэг. Тэгдэг. Юу хин өөр хийх одоо аз жагтай амьдрч болох яг гой тайлбарлацдаг байна. Өөрийнхөө хажууд одоо өөрийнхөө аз жаргалыг илүү олж хардаг юм уу? Тий, илүү одоо үн цэнийг мэдэрнэ. Өөртөө байгаа тэр ямар их боломж байгааг ойлгодог тий. Өөрийнхөө эргэн тойрныгоо илүү үн цэнтэйгээр харж эхэлдэг тий. Тий. А тэгхийн тулд бас үе үе яг нэг юм их ухаарлаа харилцан нэг үүсгэх юм уу сосох хэрэгтэй. Миний бил ат гэдэг. Тэгэхгүй болохоор нэг үзэл нэг хэсэг байгаад бас мэдчих гадна. Яг үнэн жаргалтад ташвирах гэсэн үг байхгүй. Тий. Хүмүүс л үе үе жоох нэг сосоод мэдэх хэрэгтэй юм шиг байна. Яг үнэн. Хүмүүс л ингэж гэдэг. Бусадтай өөрийгөө битээ харьцуул гэдэг. Тэрүнийг ингээд нөгөө шоуд утгаар нь ойлгоод битгий харьцуул гэдэг нь болохоор жаргаж яваа хүмүүстэй өөрийгөө харьцуулчаад А тийм амар баян юм тий. Эсвэл амар баян, эсвэл нөгөө нэг одоо үнэхээр жаргалтай амьдарч байгаа хүмүүстэй харьцуулчаад өөрийнхөө байгаа жаргалыг бачимда одоо юу гэвэл чамлаад идэг. Энэ хүмүүс илүү юм жаргалтай сайхан гэр бүл амьдарч байгаа. Эсвэл энэ ингээд эд хөрөнгө мөнгөтэй, энэний ажил амьдрал үйлсэн бүтэмжтэй, энэний одоо юу н урлагийн одоо амжилттай, авьяастай ч гэдэг юм уу. Өөрийгөө чамлаж ингэж хараад байдаг. Би болохоор заримдаа ингэж яг муухайлах л та. Гэтэе би бол яг үндэ заримдаа ингэж өөр хүмүүсийн амьдрал руу өнгөж байгаад өөр хүмүүст байгаа хэцүү байгаа зүйлийг нь олж хараад тэрийг өөртөө харьцуулан гутлаа. Энэ ийм хүмүүсийн хажууд би билээхэн надад ийм юм байна. Ийм юм байхад би энэ бүхнийг анзаарахгүй, жаргалдаа төшөөрөөл улам давраал илүү юм хүсэл ч юм уу те. Бага юмдаа ханаж чадахгүй, тэрнээсээ кафег мэдэрч чадахгүй ингээл аз жаргалыг мэдэрч чадахгүй. Улам илүү чунаал хайрын цаг хугацааг ингээ бас дэмий өрөөд байгаа юм шиг заримдаа тэгсэн нэгдэг. Тэгээд яг ингээ тиймэрхүү харьцуултыг ингээ иймэрхүү харьцуултыг ийм байдлаар хийснийхаа дараа өөрийнхөө ингээ эргэн тойрны бүх хүмүүсийг амар үнцэнтэйгээр хараад тэгээд амар хайр төрөө талархах сэтгэлдээ төрдөг. За таны хувьд яасыг тийм үү? Яг нь ер нь бол тийм. Ер нь бол яагаад ер нь гэдэг нь гэхээр ялангуяа яг нэг тийм сайн сайн юмтай ерөөсө харьцуулах яалах хөсөхгүй байгаа. Өмнө бас тодорхой хэмжээгээр харьцуулчдаг байсан. Тэгэхээр энэ хүнд өөртөө аягүй юу стресстэй. Тийм. Ингээд аягүй тэрнтэй депрессд гэдэг. Тэгэл яг тий нэг бага юмдаа ингээд ханаад бага юмны хүнцнийг илүү мэдрээд ингээд ирэхэр чинь хүн аягүй гоё хацсайхалтай илүү ингээд тайван амар амтлаа амжих гэдэг байхгүй. Тэгэхгүй болохоор нэг эд баялаг нэр хүнд одоо юу хин карьерийн төлөөч амьдраад амьдралаа өргөж чадах юм шиг. Зүгээр л
насаараа л ингээд бүх ингээд нас амьдралынхаа туршилт нь урагшаал юуны чи төлөө мэдгүй нэг юм зүтгэл зүтгэл тийг нэг байгаа юм өнөөдөр хаан байгаа хүмүүс нэг кас олчихгүй юмш надаг юм санагдаад нэг үе бахан тийг санагдаад тий тэрнээс аж сүлийг ер нь аль би бүр айл болох шүүлтүртэй байдлаар хамжиж байна. Шүүлтүртэй байдлаар айл болох юм нөгөө хизүү яг чам шиг ингээд юмтай хаяа харьцуулна. Гэхдээ бас баян хөшөө тэгэд хар бас хүн нөгөө нэг хит байгаа юм да нөгөө нэг дасаад нөгөө дасаад хөдөлгөөнгөө тий хөдөлгөөнгөө хит ингээд заа заа би чинь болоод байна даа гэж асууж юм санагдаад байна. Яг үр яг үр. Тэгэхээр ани нөгөө л нэг ярьсан шиг балансаа бариад л гэдэг шиг. Тий яг үнэ балансаа. Аль аль юм хэтрүүлчихгүй хөшөө тэгээд байхын да. Тэгээд хамгийн гол нь нөгөө амьдрал гэдэг чинь юу юм яг миний хүн болгоных чинь өөртөө амьдрал юм зү юм ажиллах юм хэмжүүрчтэй яг юугаар амьдрал юм гэдэг аа яг яах гэж амьдраад байгаа гэдэг сайн бодоод тэднийхээ утга учирыг сайн ойлгохын төлөө байгаа тэгээд аль болох ойлгочвол илүүдтэй юмтай ингээ харьц нөгөө хүн чинь аль болох ингээд тайван амглаас шигтэй амьдрамаар нь шүү дээ энэ хэдэн жилийн хугацаа тийм бас урт биш шүү дээ гэтэл ингээ өөртөө стресс ингээ зовлон нэмээд байгаа юм шиг санагдаад байгаа болохоор сүлээд бүр яа за болий гэдэг бүр ингээ илүүдтэй наацхан илүүдтэй хог нүшээсээ салж дээ тэ зүгээр л наацхан хувцас сонгохгүйч стресстэй л тий за эний өмсгөө тэрий өмсгөө яах уу гэж одоо зүгээр наацхан хувцас цөөн болох орчин байгаад дутснасаа идэм сонгол жижиг стресээсээ салчиж байгаа юм тий ингээд нэг жижиг стресээ салж эхэлж яахгүй жишээлбэл тэгээд би сүүлд энэ байдлыг юу нэг амьдралдаа нэлээд төлхөө оруулж байгаа тийм ч учраас аль болох ингээд сүүлд минимал амьдралын юм аа яг аа тэ юу гэдэг нь аль болох ингээд амьдралыг энгийн болгох зарчмууд тиймхүү юм ер нь нэлээд судалж байдлаг хичээж явж байгаа. Миний хувьд бол илүүдтэй стресснаас ангичрийн өмнө нас тэгэл ам монд явах хүмүүст өөрөө бас харьцуулаад өөрийгөө голох мэдрэмж төрөөл тээ. Би яагаад чадахгүй аа тийм эсвэл эднэр одоо ингээд мундаг одоо юу хийм нэг алдартай эсвэл эд хөрөнгөтэй ч үгүй юм уу амжилт бүтээлтэй карьертэй амар мундаг хүмүүст ингээд үргэлж харьцлаа. Тэгэхээр ингээд ботор хүн болгом тийм байх боломжгүй чадахчгүй тийм байх ялаа бочгүй тийм яагаад хүн болгоны эцсийн зорилго нь өөр хүмүүсийн зорилго нь өөр хүмүүсийн хүсэл сонирхол бүх юм хоорондоо өөр. Гэтэл шал өөр хүнтэй өөрөө өөрийгөө харьцуулаад гэтэл өөрөө өөрийн гэсэн нэг өөр хүсэл мөрөдөл байгаа юм бижиж хүний мөрөдөлтэй өөрийгөө харьцуулаад хүний хийж байгаа юмтай харьцуулаад уул нь бол зорилгоуд нь өөр байгаа шүү дээ. Тэг шал тийм ээ. Хайр амьдралын цаг хугацаанд цагаа өрөөд хүний амьдралтаа өөрийгөө харьцуулаад тэрэндээ шантраад хямраад энэ төр тээ. Хүн болгон захирал болох албагүй, хүн болгон мундаг бизнесмен болох албагүй, хүн болгон гоо сайхны туйл болох албагүй. Тэгэхээр хүн болгонд өөрийн гэсэн л зүгээр тодорхой хэмжээний зорилго байгаа. Тэр зорилгын төлөө л хичээгээл тэрнийхээ төлөө л ингээл явах юм бол уул нь айтаахан байх гэдэг. Гэтэл ингээл өөрийн мэдлэгүнийг мэдхэд л шаал хамаг өөрийнх нь зорилго, шаал өөр зорилгын өөр төрлийн ажил мэргэжлийн шал өөрөөр байдлаар амьдардаг хүнтэй л нэг мэдчих өөрийг харьцуулсан. Тэрнтэй ямар ч зүйл сууж идэх байхгүй юу? Дээм хямралт чинь хүн болгонд л байгаад байгаа хөөх. Гэхдээ уус хүн болгонд байгаа ухаасаа. Би зарим нүүсгэж маадгүй гэхдээ байгаа шүү. Тодорхой. За би танд нэг гоё юм ярий зэ. Би сайхан нэг надад нэг сайхан нэг мессеж ирлээ. За тэр нь болохоор инстаграмаар ацсандаа олон хүмүүс таньдаг. Айгүй гоё охин байгаа. Би тэр охиныг харчаал ёо ямар ч царайлгий ямар ч гоё мэнтэ ямар ч гоё хөхтэй нөгөө нэг надад байхгүй юмнууд тэр охинд байгаа даа байхгүй. Ингээл амар гоё бит амар гоё хөхмөхөө гээл гаргаад тэгэл би ч нөгөө нэг өөрт байхгүй юм аа хүнээс олж харна шүү дээ. Хөөе. Тэгтэл зарим нэг хүмүүс чамайг ямар гоё биттэй хүмүүг харж байгаа ч юм лөө. За одоо би яг наадгаж ярих чинь дээ. Тэгээд би тэр охин ингээд амар хөөрхөн царайтай тэгээл нүүр амыг аюугаа янзлж манзлаг тэгээл инстаграмынхаа зургуудыг үзэхлээр ус инстаграмаар тэр охины зөндөө олон монголчууд тагдаг. Би тэр охиныг ингээл дотроо ингээд одоо нэг Монголын нэг хідэн ингээл алдартай гой гой охтууд эдэж штэ яг тэдэн шиг ингээл гоёстой гой охин шүү гэж дотроо бодоод дагдаг тэр охиныг. Тийм байлаа. Тэгээ би тэр охиныг болохоор дотроо ингээд битүүхэндээ ингээл жоохон хатаархдаг. Яг ингээд улаан цай амар хатаархад байгаа юм бол байхгүй. Зүгээр ингээд далтхан ямар гоё бийтэй юм бэ? Ямар гоё өөрийгөө авч явдгийн? Яа ямар гоё мундаг юм бэ? эдэргээл ботдог. Йоос ийм гоё хавцлах юм, тийм ийм ингээл битүүх ингээл хардаг. За тэгсэн чинь нөгөө охин манад руу мессеж бичлээ.
би тэр охины над руу намайг одоо тааж мессеж чинь гэж охид бодог байхгүй. Тэсэн чи над руу тэр охин манай гэр бүлийн влогийг үздэг юм ээ. Тэгээ тэр охин мессеж чи танай гэр бүлийн влогийг үздэг. Тэг ингээд заримдаа ингээд танай гэр бүлийн ингээд нэг влогодыг үзээд үнэхээр цаах хатаархал минь төрдөг. Ийм сайхан гэр бүлтэй эзэний цагт олоод өрөвхөт болоод ингээд сайхан амьдрна гэж боддог моддог энэ төргээд. Тэг ингээд танай гэр бүлийн влогийг үзээд ингээд сэтгэл маш гоё татсан санагддаг учраас. Байна байна. Тасалцсан шалцсан одоо зүгээр. За тэгээд тэр охноос мессеж ирээд хаяг хаан дасарсан бэ? Нөгөө сүүлийн нэг хийдгүүг. Аа за. Тэг ямар ч байсан танаа гэр бүлийн влогоос би ингээд маш гоё мэдрэмж мэдэрдэг. Тэгээд тийм болохоор ингээд яг ингээд адилхан ийм сайхан гэр бүл зохиогоод ингээд амьдрахын сайн энээрэгэд бас ингээд алтхан боддог шүү. Энээрэгэд ая хөөрхөн бичсэн. Тэгээд тийм мессеж бичээд ингээд явуулсан байгаа юм би үүшээ бүр өөрө гайхаад хүн яг өөртөө байхгүйгаал хүнээс хартив байх гэдгийг шууд ингээд дотроо бодож байгаа байхгүй. Тэгтэл би тэр охиныг болохоор хараад ингээл амар гоё залуунасаараа гоёал тий. Тэгэл ингээл амар гоё ингээл яадаг ингээд тэгдэг би хаа тэрээс тань өмсөж зөөсөн тий. Йоо ингээл амар гоё юм бай санагдал боддог байсан чи тэр охин эсрэгээрээ манай гэр бүлийн влогийг үзээд тэр охин болохоор ингээд ийм гэр бүлтэй болъё, үр хөхтэй ингээд ханижилтэй ингээд гэр бүлэр ийм харилцаатай болъё гэдэг юм ингээд бас битүүхэ хатаархтгаа гэсэн ийм утгатай мессеж бичсэн байсан. Дингүүд нь би бүр ингээд өөрөө гайхаад тэгтэл би болохоор тэрийг ингээд үнэн цэнийг ингээд илүү сайн ингээд харалгүйгээр хүний юмруу л одоо хатаарх шунж хараад байна шүү дээ. Тэгсний өөр ирэхгүй ингээд дотроо ямар ч хүн тэр охин бол аюу гай охин гэж би ингээд бодож итэл ямар ч хүнд эргээл ингээд дандаа өөрийгөө өөр хүмүүстэй ингээд харьцуулаад өөр хүнээс ингээд харсан юм зүйлүүд байдаг юм байна гэдгийг дахиад санаж байгаа хгүй юу. Хичнээн тэр хүн одоо дэлхийн од ч юм уу эсвэл ингээд амар гоё хүн тийм юм байсан ч гэсэн ялгаал байхгүй ямар ч хүмүүс бие биенээ эргүүлээл ингээд харьцуулдаг ч юм уу эсвэл өөрт байхгүйгаа өөр хүнээс олж харддаг юм байна гэдгийг би ягаад чи бодсон. Тэгээ тийм болохоор альтрууны бас энэ нөгөө нэг хүүгийн үгэн шингаа бас хүмүүст энийг хэлж өгөх гээд бие биенийгээ ингээл хараад тэр хүмүүс чинь ч гэсэн ялгаагүй зовлон проблем байгаа. Тэднэрт ч гэсэн бас асуудал бэрхшээл байгаа тий. Тэгэхээр яг өөрөө өөрөө хүн хүний асуудал өөр өөртөнд бол хүнд байгаа байхгүй тий. Хүн чинь тэгэл нэг зовлон хүндрэх тусам байгаа л яваал гэдэг чинь тэлийг одоо үхэлтэй нь шүү дээ. Тэнгүүт яг тухайн үеийн зовлон өөртөнд л аа хүн цанаа. Амар хүн цанаа. Тэгээд яг тэр үедээ жишээ нь ингээд яг би тиймэрхүү үедээ нөгөө нэг жоохон нэг зовцсон ч юм уу нэг үедээ нэг сэтгэлээр онцсон ч юм уу үедээ нөгөө дөрөв мөчгүй нэг зал байдаг штэ австрал иргэн ингээл лекц уншаал яваад тэгтээ дэлхийдээ алтартай болсон тэр хүний ингээм амьдралын түүхийн нөгөө нэг ярьж байгаа бичлэг нь YouTube-аас хасаал жишээлбэл би тэрнээс урам зориг авал хүмүүстэй ийм хүмүүс ингээм урам зоригтай ингээм амьдрахын төлөө тэмцээд байгаа би одоо юу вэ гэж нэг удаа л яг би тэгчихсэн. Миний асуудал миний хажид одоо юу шингээл те гэх мэтлэн тийм яг үнэ. Тэгэхээр яг ёстой л нөө баланстай бас олон талаас нь ямиг бодоол харьцуулмаар л юм бэлээ. Зөвхөн нэг талыг харалгүйгээр тий. Хүн болгонд асуудал байгаа шүү. Дээрээс нь хүн болгон өөр өөртөө байхгүй юм бусдаас хардаг шүү гэдгийг бодолцож агаад бас ялмаар л юм бэлээ л дээ. За за энэ мэтлэн ингээл яриа хөвөрн тий. А төгсгэлд нэрээ би нэг амар гоё үгийг хэлмээр санагцсан. Хүн өөрийгөө би мэдхгүй гэдгээ хүлээн зөвшөөрсөн цагт тэр хүн хөгжих одоо боломжтой гэдэг амар гоё үгийг уншсан. За сонсчихсон үү шүү. Аа тэгээд яг энэ бас миний амьдрал дээр их гардаг. Би заримдаа мэдэмхийрхээрээ өөрийгөө блоклаачдаг байхгүй юу? Мэдэмхийрхээрээ л блоклчдаг өөрийгөө. Мэдэмхийрээ л үгүй эний чинь ингэтийн мэгтийн гэхээр амар их цаг авна. Ингээл өөрийгөө хөгжих боловсрох шинийг сурах тэр боломжууд хаагаа ичдэг гэдгээ илүү их ойлгоод байгаа. А харин би мэдхгүй гэдгийг эртхэн шиг ингээ хүлийн зөвшөөрөөд хэрэгтэй хүнд нь хилээ тусламжаа аваад ингэх юм бол асуудал хурдан шийдэгдээд хин нэгний доор орчихгүй мөрчихгүй ч гэдэг юм одоо тийм бодол модол тээлгүүгээр угаасаа чадахгүй мэдхгүй байгаа бол чадахгүй мэдхгүйгээ шууд эртхэн шиг хүмүүст хилээд ч юм уу хин нэг нь чаддаг мэддгээс нь тусламжаа авах юм бол асуудлыг илүү хурдан богинохон хугацаанд шийдэж болтго юм байна гэдэг сүлүүд аягүйх бас ойлгоод байгаа учраас энэ тал дээр бас манай монголчууд чинь бусдад муу харагдахгүй хүний доор орохгүй гэж их боддог юм шүү дээ. Яг над чиг. Тийм үгээс. Манайхаа тийм биш. Мэдхгүй бол мэдхгүйг эртхэн хүлээн зөвшөөрөөд өөрөө өөрийгөө цаашаа шинийг сураад мэдээ. Тийм шүү. Яг над чиг. Шанс гаргаж өгөөрөө. Тийм.
мэдгүй байсан за ялангуяа эрэгтэй хүмүүс шүү. Энэ манай эмэгтэй ч санал нь хэлэх байх. Ялангуяа эрэгтэй хүмүүс мэдгүй байж гүрээгээд мэдгүй яад ингэж асууж чадахгүй. Аа мэдэн мэдэн гэж гүрээгээл ингэ суугаад. Тэр цаг алдаа л үү? Тийм нэг нь мэдгүйгээ доош харчихгүй байж байгаа юм уу яа. Тэгээд идэх шүү. Тэр ялангуяа эрчүүд гэж анзаардаг. Зя тэгээ төгсгөлд нь танд гоё ярих зүйлээ нөө. Дэлгэн байна байна. Аа за. Хүүхд маань дээр уйлаад байна. Баларсын, баларсын. Яа, одоо хөхөх цаг нь болсон юм уу? Хөх цаг нь нэлээд төгсөн. Гайгүй бол би тэгтээ 17:30-д 18-д хөлөө хөглсөн тий. Цаг 30-40 минут болсон юм байна. Сохны үлээг юм арай. Охны үлээг нь. Үгүй за харин яг цаг битсэн байна. За харин охин авчихсан. За төвшөө яах юм гинэ. Амхын та тохиж мөхөд яриад байгаа хөөхгүй. Муу хитөө авнараа. За за тэгээд нэрээ бид нэр шинэ подкаст хийж эхлэхээр болсон тийм мартагч. Илчдүү 3 нийтэд маш гоё подкастыг хийж чагаа. Тэгээд тэр подкаст нь болохоор манай эмэгтэйчүүдийн өсөн хөлөөр сонсдог подкастуудын нэг болох ба. Тэр подкастн дээр манай сонсогчдаас ирсэн захиануудаар захиануудыг хүлээж авах нэр нууцлан захианууд дээр бид нэр сайхан ярилцах байгаа. Тэгээд тийм учраас хүсэж байгаа хүмүүс нь манай подкастд одоо өөрсдийнхөө амьдралын түүхийг хуваалцахыг хүсэж байгаа хүмүүс манай Positive Mongolians руу эсвэл Martagchiin Instagram хаяг руу, миний Instagram хаяг руу холбогдож болно. За охин манай хүлээж эхэллээ. За тийм учраас өнөөдрийн подкастыг энэ үргээд өндөрлөё. За. За тий. За баяртай. За бай. За бай.